Сонгон хайрхан дүргээс сонгогдсон нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч Номд Ротари клубын гишүүн Нанцтийн Баярчимгийн санаачлахаар нийслэлийн сонгон хайрхан дүргийн ерөнхий боловсролын сургуулийн 11-р ангийн сурагчдад мэрэгжил сонгох чиглэлээр шинэлэг мэдээ мэдээллийг өгч мэрэгжлийн чиг баримжаа олгохтон чиглүүлэх гадаад дотоодын тэтгэлэгт хөтөлбөрийн талаарх мэдээлэл зөвлөгөө өгөх зорилгоор ирээдүйн чиний гарт төслийн сургалт уулзалт амжилттай зохион байгуулагдлаа. Төслийг нийслэлийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар, Номд Ротари клуб, Улаанбаатар хотын хөгжлийн корпорац, Амар Даатгал, MSDI Pro HR Consulting компани хамтран зохион байгуулж дэмжиж ажилласан. Ирээдүйн чиний гарт төсөл хоёр үе шаттай явагдах юм. Эхний шат нь дээрх сургуулийн 11-р ангийн сурагчдыг хамруулсан уулзалт хэлэлцүүлгийг зохион байгуулж, санал хурааж, тэднийг сонирхлын бүлгүүдэд хувааж, нээлттэй ярилцсан. Мөн тэдний сонирхдаг ажил мэргэжлийн байгууллагуудтай танилцуулж, мэргэжилтнүүдтэй нь уулзах боломжийг олгоно. Харин 2-р шат нь бүлэг тус бүрээс эрэгтэй нэг, эмэгтэй нэг сурагчийг сонгон шалгаруулж, нэг жилийн хугацаанд менторшип хөтөлбөрт хамруулна. Энэ удаагийн сургалтанд нийслэлийн ерөнхий боловсролын 12-р дунд сургууль, 32-р дунд сургууль, 143-р дунд сургууль, 153-154-р дунд сургуулийн 11-р ангийн 160 гаруй сурагчид хамрагдсан юм. Мэргэжил сонголтын талаарх мэдлэгийг дээшлүүлэх ирээдүйн чиний гарт төсөлд хамрагдсанаар олон боломжууд нэгтэнэ. Үүнд мэрэгжил бүхэн сайхан уулзалт сургалтанд оролцож, олон улсад ирэлт ихтэй байгаа мэрэгжил болон ажлын байранд тавигдчих байгаа орчин үеийн шаардлагын талаар мэдээлэл олж авах нь. Гадаад дотоодын боловсролын зээл тэтгэлгийн талаарх мэдээлэл тэтгэлэгт хэрхэн бэлдэх тухай мэдээлэлтэй болно. Мөрөөдлийн ажил мэрэгжил номын зохиогчтой уулзах, тус номыг зохиогчийн гарын үсэгтэй хүлээн авах нь. Мөн сонгогдсон сурагчид салбартаа манлайлагчдаас зөвлөгөө авч ментортой болох. Замун дээр дурдсанчлан төрийн байгууллагууд болон хувийн хэвшлийн үйл ажиллагаатай очиж танилцах дадлаг аялал хийх юм а. Ирээдүйд хийж бүтээх ирмэлцэл дүүрэн байгаа эдгэр сурагчдад дараах метрүүд өөрийн туршлага, онол бас зөвлөмжүүдээ хүргэсэн. Тухайлбал, нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч Номд Ротари клубын гишүүн, хуульч эдийн засагч Баярчимэг мэрэгжил сонголтонд тулгардаг асуудлууд зөвлөгөөс идвэр өөрийн туршлагаа хуваалцсан. Тэрээр Монгол Улсын сургуулийн хууль зүйн сургуульд төгсөөд хуульчаар ажиллахын сацуу өөрийгөө сорж ахиж дэвшсэн туршлагаасаа мөн Америк нэгдсэн улсын Pacific сургуулийнхаа тухай танилцуулсан юм а. Бид анх удаагаа зохион байгуулсан яг 5 сарын 26-нд зохион байгуулж ирсэн байдэг. 143-р сургууль дээр зохион байгуулсан. Тэгээд тэр уулзсан гэсэн залуучуудаас хүүхдүүдийн залуучуудаас хүсэлт гаргасан. Тэгээд зарим хүүхдүүд нь бас зөвлөгөө аваад тэднийхээ давуу яваад үр дүн анхаасаа гаргачихсан байгаа. Хоёр дахь хэсэгт эрэлттэй мэрэгжил ба ажил олгогчийн шаардлага сэдвээр MSDI Pro HR Consulting компани үүсгэн байгуулагч Анх Баяр Игч зөвлөгөө мэдээлэл өгсөн. Тэрээр хүний нөөцийн мэрэгсэн зөвлөхийн хувьд хөдөлмөрийн зах зээл хамгийн эрэлттэй байгаа мэрэгжлүүдийн тухай мөн сонголтоо зөв хийх хэрэгтэйг дахин дахин сануулж захиж хэлж байсан. Анх Баяр зөвлөхийн хувьд холбооны бүгд найрамдах Герман улсын Гумбольдт их сургууль, Австралийн Сидней их сургуулийг төгсөн, олон улс бүсийн хэмжээний том охон төслүүдийг удирдах явсан туршлагатай хүн юм. Бүх юмроо хөөс арга чадвартай, уулзах арга чадвартай, бүхэн ганц мэдлэгээр шийдвэртэй хоёр мэдлэгээр гараа ажиллах чадварсан ийм нэгтэй ертөнцөд ажиллаж байгаа зүйл сонсож байгаа зүйл бид хэлж байна. Мөрөөдлийн ажил мэрэгжил болох нь номын зохиогч боловсролын зөвлөх хишиг буян юм. Тийм ээ, мөрөөдөл биелдэг. Харин мөрөөдлөө биелүүлэхэд тохиолдсон саад бэрхшээл боломжуудыг хэрхэн зохицуулах вэ? Яаж өөртөө туршлага хуримтлуулж энэ бүхнийг зохицуулах вэ? Сонирхлоо дагах уу? Аав ээжийнхээ үгэнд орох уу? Эсвэл үнэхээр хэрэгцээтэй эрэлттэй мэрэгжлийн төлөө өөрийгөө сориод үзэх үү? Энэ асуултанд мөрөөдлийн ажил мэрэгжил номын зохиолч хишиг буян дэлгэрэнгүй хариулт өгч мөн хүүхдүүдэд өөрийн гарын үсэгтэй ном дурсгасан юм а. Энэ чинь мэрэгжил сонгоч амар амаргүй юм бэлээ ер нь. Маш амаргүй зүйл. Тэгэхээр их одоо юу гэх юм бэ? Нямба, чимба мэрэгжлээ сонгомоор байгааз бодоод ахаар. Тэг хамгийн миний хувьд бол хамгийн чухал юм өөрөө чи юунд сонирхолтой вэ? Өөрөө чи ямар чадварт өнөөдөр дунд сургууль сураад ямар ямар чадруудыг чи илүү сайн хийж чаддаг болсон бэ? Тэ мэ?
21-р зууны энэ ажлын байруудад ямар чадвар шаарч байна? Тэрэнд чин чи эрэлттэй байж чадах уу? Тэрэнд чи хариу өгч чадах уу гэдгийг маш сайн эмхцүүлэх хэрэгтэй байна. Тэгэхээр өөрийнхөө сонирхолтой бас салгуурлах хэрэгтэй. За нөгөө талаар учиргуу бас ээж аавынхаа одоо ээж аавч нь бас мэдэн шттэ хүүхдээ. Ерөнхийдөө манай хүүхдийн онцлог бол нэг иймэрхүү ийм гэдээ бас сайн зөвлөчих бас ийм одоо тийм ээ боломжтой байгаа нөхцөл ээж аавынхаа бас ингээд гоё зөвлөгөө иймийг бас мэдээж бас зарим тохиолдолд хараарай тийм. Гол нь л өөрийнхөө сонирхол, өөрийнхөө чадвар, өөрийгөө хэрхэн чи бэлдсэн бэ гэдгээ анализ дүгнэлт хийгээд гоё эх орондоо ихийг бүтээх юм төлөө тийм ээ. Улс орныхоо төлөө, ирээдүйн Монголынхаа төлөө, Монгол орны хөгжилд би юу хийж чадах вэ гэдэг хариу өгвөл манай одоо энэ өсөр үед гоё шүү гэж хэлэх гээд байна. Дараачийн ментор Neblain төвийн үүсгэн байгуулагч Сайнбат. Тэрээр Япон улсын ихтэй сургуульд хэрхэн суралцах вэ сэдвээр зөвлөмж мэдээлэл өгсөн бол. Санхүү эдийн засгийн их сургуулийн 2-ыг үржих 2 хамтарсан хөтөлбөрийн оюутан Номуна өөрийн сургуулийнхаа тухай, хамрагдаж байгаа хөтөлбөрийнхөө тухай, төгсөх ангид цагаа хэрхэн зохицуулах, цагийн менежментийг хэрхэн зөв зохион байгуулах, мөн хичээлээс гадуур сургалт олон нийтийн ажлуудад идэвхтэй хамрагдсанаар өөрийгөө хөгжүүлэхээс гадна энэ нь тэтгэлэгт хөтөлбөрт давуу тал болдог тухайга нээлттэй ярьж танилцуулсан. Түрүүлээд англи хэлийг сурах хэрэгтэй. Зөвхөн нэг тухайн одоо Япон хэл ч юм уу, Солонгос хэл, Герман хэлээр өөрсдийгөө ерөөсөө хязгаарлаж болохгүй. Ерөнхийдөө бол Японы ихэнх сургуулиуд зөвхөн Япон хэлээр юу яана. Одоо нэг их сургуулийн хичээлүүд орно гэдэг байсан. Сүүлийн үед бас тэр нь болчиход байгаа. Ерөнхийдөө англи хэлээр сургуулиуд нь оюутан авдаг болсон. А хичээлүүд нь англи, монгол хоёр хэлээр явагддаг болсон. Өөрсдийнхөө хичээлийг өөрсдийнхөө дуртай цагтаа сонгож болдог. Тэгээд бас тэрс зөвхөн 1-р курсын хүүхдүүд 1-р курс хичээл байх албагүй. 1-с 4-р курсын бүх хүүхдүүд ингээ холиод зарим хичээлүүд нь орчдог байхгүй юу? Тэгэхээр чи зэрэг зөвхөн 1-р курс биш бас өөр төрлийн хүүхдүүд, өөр курсын хүүхдүүдтэй хамтран нэг ингээд ороод суралцах боломж. Харин энэ өдрийн холын зочид болох Америкийн нэгдсэн улсын Нью-Йоркийн их сургуулийн оюутан Барс Баяр Дүшиг нар олон улсын ихтэй сургуулиудад элсгэд тавигддаг шаардлагууд, шалгалтын онцлог, оноо, үнэлэмж, мөн цаг хугацаа хэрхэн зөв менежмент хийж өөрийгөө дайчилдаг тухай ярьсан юм. Монголын хүүхдүүд дэлхийн ихтэй сургуулиудад амжилттай элсдэг болсон энэ цаг үед тэдний яриач хүүхдүүдэд урам зориг өгч, хичээх, мөрөөдөх, бас өөрийгөө дайчлах, зориг тавихын чухлыг ойлгуулж чадсан болов уу? Хэр олон мэдээлэл цуглуулж чадчихээн, тэр олон мэдээлэлээ та нар ингээд ирээдүйдээ яаж хувиргаж ийн, тэр чинь хамгийн чухал байгаа. Сагснаас хэр олон алим авч чадчихээн, тэр алимаараа чи ингээд өөрийнхөө амьдралыг ингээд бүтээгээ явна. Та нар хэрвээ сургуулийнхаа одоо менежер боёо каунсел гэдэг хүнээс зөвлөгөө авчих юм бол та нар бүх 20 сургуулиуд руугаа өнгөө өргөлөө явуулах боломжтой байдаг. Тэгээд санхүүгийн мэдээлэлээ тухайн сургуулиуд руугаа имейл хийжэл бас өргөө явуулах боломжтой байдаг. Энэ нь яаж байгаа вэ гэхээр одоо санхүүгийн боломжгүй хүүхдүүдэд одоо дээд боловсролоо олох боломж олгох гэсэн одоо тэр хүчин зүтгэлүүд нь их сургуулиуд байдаг учраас дээрх зүйлүүдэд өнгөө явуулах боломжтой байдаг. Сурагчид энэ төсөлд өөр өөрийн эсээг бичиж ирүүлнэ. Мөн тэдний итвэх сонирхлыг үнэлэн дараа дараагийн хөтөлбөрүүдэд үргэлжлэх юм. Гайхалтай нээлттэй байж, ах эгч нараасаа асуултандаа хариултаа авах тед бахтам их ирч хүчтэй, ирээдүйдээ итгэлтэй байгаа нь мэдрэгдэж байсан. Зохион байгуулагчдын зүгээс ч ирээдүй чиний гарт энэ төсөл цаашид олон олон жилээр үргэлжилж, сурагчдад мөрөөдлийн ажил мэргэжлээ сонгоход нь тусалж чадах гэрэл гягийг асаах урам зориг хүчин болно гэдэгт итгэлтэй байна.